За тэгэхээр номын санч гэдэг хүн бол ер нь зөвхөн нэг ном уншуулаад суулгаж идэг зарим хүмүүс ойлгодог байхгүй. Тэгэхээр номын санч гэдэг хүн бол бараг л ер нь минут тутамдаа өөрийгөө хөвчүүлж яах. Ёстой тэр уншигчдийнхаа ярил зэрэгцээ хангах чадахгүй тийм боловсрлыг бол эзэмшиж яах хэрэгтэй гэдэг. Сайн байцгаана уу та бүхэн энэ өдрийн мэндийг хүргэе. За Монгол улсын үндэсний номын сангаас эрхлэн явуулдаг Гэрийн номын сан подкастын одоо ээлж дугаар та бүхэнд хүрэхэд бэлэн болоод байна. За энэ удаагийн дугаар маань бол одоо соёлын бүтээлч сарын хүрээнд бол явагдаж байна. Тэгээ өнөөдөр бид төхөн энэ сарын хүрээнд явагдаж байгаа зочиндоо болоо зочноо болоос их тийм монголчуудын одоо уламжлалт малын одоо эд хэрэгсэл за мөн дээрэс нь монголчуудын үйл урлагийн чиглэлээр судалгаа шинжилгээний ажил хийж байсан одоо тийм гайхалтай нэгэн гэр бүлийн төлөөлөл болох одоо хатагтаг урьж оролцуулж байна. За тэгээ манай оролцогч маань бол одоо байгальмаа гээд номын сангийн салбарт одоо 42 жил ажилласан. Яг соёлын салбарт бол 50 жил ажилласан ийм гайхалтай хүн байна. Тэгээд одоо сая ярьсан хоёр эрхэм одоо хүмүүсийн хадлаар эхлээд тэнэс асууя гэж бодож байна. Та өөрийнхөө аав ээжийн талаар манай уншигч нарт бас яхан танилцуулж өгөөч. За миний аав ээж хоёр хоёул Говьтой аймгийн Чандамсүм Харьяат. Миний аав Ванчин сүрэнгийн Бүнчин гэж хүн, ээж маань Чойжилжвийн Сангин гэж хоёулаа юм доктор номын хүмүүс байлаа. Миний аав 1972 оны 9 сард хөдөө аж ахуйн ухааны докторыг малын тоног хэрэгсэл сэдвэр хамгаалсан. Ээж маань 2000 онд соёлын монголчуудын үйл урлалын өв уламжлал сэдвэр одоо анхны доктор эмэгтэй болсон юм хоёр сайхан ахуй аав ээжи усаад байна. За тэгэхээр Мөнчингөө одоо бүтээлүүд яг кичнэн нэрийн ном гаргасан бай. Тэр тэдгээр номуудаас та бас нэг онцлох 3 номын бас нэрлэж. Тий. Миний аав одоо нэлийн олон ном бичсэн шүү. А зарим нь бол яг бидний гар дээр бас ирж амжаагүй ингээд тарагдсан номнууд байдгийн. За одоо яг малын тоног хэрэгслийн сэдвэр нь бол сэдвэр тэр доктор хамгаалсан ном нь надад байна. Диссертацийнх нь их хөвн байж гэн. Ээжийн маань бас диссертацийн их хөвн байж гэн. Ингээд гэрийнхээ номын санд хадгалцсан байж гэдэг. А тэгээ аавын ном малын тоног хэрэгсэл гэдэг ингээд бас өшөө бүр ингээд одоо малчин хүмүүс аваад яаж хэрэглэх үү гэдэг утгаснахаар бас ингээд жижиглээд гаргацсан. Аль болохоор хүнд ойртуулсан. Тим номнууд нь бол байна. А хойлгор аав оюутан байхдаа Монгол хойлог сэдвэр бас мөн юу хамгаалжсан дипломынхаа ажлыг хийсэн. Тий оюутан байхдаа. А тэр ном нь одоо над дээр байна. А Баян-Хонгор аймгийн даргаар ажиллаж байхдаа шаргалжуу царшааны тухай Баян-Хонгор. Шаргалжуу царшааны тухай бас ном бичсэн байгаа. Тэр нь ингээд надад бол одоо байдлаар бол 10 гаруй ном хадгалагдчих гэрийн ном юмсан. Ээжийн маань ч гэсэн бас тэр хэмжээний ном хадгалагдаад байж байна. Ээжийн маань хамгийн сүүлд бичсэн Монголын одоо монголчуудын үйл урлалын уламжлалт тийм аргын номнууд нь бол 18 онд хамгийн сүүлд бичсэн ном нь байгаа юм. 16 онд бичсэн. Тэгээд тэр ном нь одоо манай тас нэлээ их хэмжээгээр байсан. Би одоо Нойтнгоо шаш ингээд бас тэтгэвртэй гарцсан ч гэсэн албан газар одоо хүн алийн мас олонтой тийм газрууд бас нөгөө номонд ойртуулж бас мэрэгжлийнхаа дагуу юм да номонд ойртуулахын тулд ингээ миний номын сангуудыг байгуулж өгөөд яваад байгаа. Ингээ дандаа тэр үлдсэн номнуудаа бие дандаа одоо номын хандив болох номын сан байгуулж өгөөд яваад байгаа. Аавжийнхаа хэвлүүлсэн номуудыг бол одоо ингээд бусд гацуун сайхан хэвлүүлж байгаа юм тийм. Тэгээ одоо яг нь байгальмаа гэж хүмүүс маань яг хувь хүнийхээ хувьд ямар мэдрэлтэй одоо хаана юу ямар ажил эрхэлж явж ирсэн бэ гэдэг энэ талаар та бас 1972 онд би одоо 10 жилийн сургуулийг төгсөөд тэгээд анхаахад дунд сургууль гэж авчихлаа. Тэгээд анхаахад дунд сургуульд яваад нэг жил арай болоог үежэд л ээж маань их хүндэр өвчлсэн. Тэгээд би жилийн чөлөө аваад жилийн чөлөө аваад байж хахтаа ээж маань аваа гайг болоо. Тэгээд та одоо миний охин залуу хүн ажил хийхгүй байж болохгүй ээ. Жилийн хугацаа дуусах болоогүй байна. Одоо ажил хийгээ. Тэгээд Нүүдлийн одоо Баян-Хонгор аймгийн Нүүдлийн кино салбар гэж байсан. Тэнд би цэвэрлэгчээр орж ажиллаж байлаа. А цэвэрлэгчээр ажиллаж байгаа тэнд би кино механикчин 45 хоногийн курс төгссөн. Тэнд одоо аймагт болж исэн байхгүй юу? А тэр курсыг төгсөө кино механикч болсон.
Гэт ингээд нэг жилийн хугацаанд яг ийм ажил би хийчихсэн. Аа тэгээд дараа нь бол би шууд Номсэнгийн хичнээн авлаа. Багш сургуулийн Номсэнгийн хичнээн аваад тэгэл Номс сончлох үйл ажиллагаа маань эхлээд анхны одоо ажил маань Өвөрхангай аймгийн нийтийн Номс санд фондч гэдэг. Орон тоон дээр би ороод тэр цагаас хойш би 42 жил 2 сард Номс санчар ажилласан. Маш олон байна. Номс санч хүмүүс одоо ээж аавынхаа үйл хэрэг бол одоо ингээд үргэлжлүүлж номын буйныг тий. Тэгэхээр одоо номын сангийн ажлыг хийж явах явцад бол номын сангийн ажилч өөрөө өргөн үрээтэй ажиллаж байгаа. Тэгэхээр одоо энэ бол зөвхөн одоо энэ уншлагын дахимдаа суугаад байхаас гадна айл өрхүүдийг одоо хувийн номын сантаа болох ч юм уу тий. Нүүдлийн номын сан ажиллах энэ чиглэлийн маш олон ажлууд хийдэг шүү дээ. Тэгэхээр түрүүхэн хоёулаас яриа суучих таа бол гэрийн номын сан байгуулах талаар нэлээд их ажлууд хийсэн ярьж байсан. Сүүлийн жилүүд ч гэсэн ер нь одоо энэ соёлын амнаас барьж байгаа бодлого бол айл өрхүүдийг бас номын сантаа болгох энэ тал дээр нэлээд тийм зорьтой шийдвэрүүд ч юм уу тийм журмууд бас гарч байгаа юм. Тэгэхээр энэ талаар та бас яг өөрийнхөө хийсэн хэрэгжүүлжсэн ажлаас танилцуулж өгнө үү? Тэгээ манай Баян Хонгор аймаг бол бусдын аймгийн гол онцлогтой л дээ. А энэ онцлог нь юу гэвэл одоо Ном Эрдэм гэдэг сургууль мужил ухааны доктор Шархуугийн Чимгэ өгшөө нэрвэжт Ном Эрдэм гэдэг аян бол жил болгон явагддаг. А яг энэ аяны хүрээнд одоо нөгөө манай аймгийн удирдлагууд бас ивэд итгээд хүмүүстэй зориулаад уриалга гаргасан байна. А энэ нь бол айл бүр одоо номтой нөхрөлөж айл бүр гэрийн номоос сантай байх ёстой гэсэн. Тэгээд Хонгор нутгийн ард түмнийг уншигч ард түмэн болгоно гэсэн үрээт ийм ном эрдэм аян бол. Хэдэн оноос эхэлсэн гэж байна? 99 оноос. Тэгээд одоо корона хүртэл яваад коронохоос хойш 20 жил бол тасралтгүй явсан. Тий, тасралтгүй явсан. Тий. Тэгээд яг тэр хүрээнд бол айл бүр гэрийн номын сантай болсон Баян Хонгор аймгийн. Албан газар болгон номын зууч гэж одоо би яг ингээ өөрийнхөө номын сангаас одоо сая би энэ улсууд бэлгэлээ шүү дээ номын зуучи цүнхээ. А энэ цүнхээг аяллуулаа нэг цүнхэн 5 ном ийгээд ингээд одоо аймгийн дарахаас эхлээл би авчиж уншуулж. Ингээд одоо манай Баян Хонгорын ард хүмүүс бол үнэхээр одоо номч. Ийм сайхан улсууд номон дуртай. Ийм улсууд. Тэгээ сүүлийн жилүүд одоо аймаг орон нутгийн номын сангуудаар явж байхад бол номын богц гээд одоо зүйлийг аяллуулдаг болсон байна шүү дээ. А тэгэхээр магадгүй одоо тэр таны саяны ярддаг номын зууч нь баг тэрний эхлэн байсан юм шүү. Аа тий. Номын зууч гэдэг чинь ерөөсөө анхудаа би санаачилсан. Аа тэгээд энэ маань одоо ингээ уус орн даяар одоо миний туршлага төгсөн. Ийм үйл ажиллагаа байгаа юм. Тэгээд бид нэр ингээд нэг 10 ширхэг цүнх, 5 ширхэг цүнх ингээл аваад нөгөө номын зууч клубынхаа хүмүүстэйг авал, номын санч тугалынхаа хүмүүстэйг авал. Ингээл альбан газруудтай бүгдэрнээ тий гэрээтэй одоо энэ гадаа үзэсгэлэн дээр миний гэр юмрээ бүх юм байж байна. А тэгээ ингээ гэрээтэй яваад ном уншуулаад бид нар одоо хамгийн анх тгийж хийсэн газар маань аймгийн холбооны газар. Аймгийн холбооны газар нөгөө станц дээр ажиллаж байгаа улсууд 15 өнгийн хугацаатай гарддаг. А тэгэхэд бид нар тэр улсууд гэрээнийхээ дахуу номоо олгоод тэгээд тэр хүмүүсийн цахилсан номнуудыг өгөөд 15 өнгийн хугацаанд уншуулад ирдэг. Ийм одоо сайхан бас улсын хэмжээнд хэрэгцсэн юм бас туршлага. Тэгэхээр үнэхээр гайхалтай ажлыг бол тааж зохиож санаачилж ал явуулж ирсэн. Одоо тэдгээр яг хов хүмүүс талаас ингээ ярих юм бол яг ганц нэг уншигчийг дагуулж өгөөд бидний бас дараагийн подкаст Баян Гор зөвлөөч бас зөвлөж магадгүй шинжтэй одоо явуулчлаа шүү дээ тий. Одоо та бүхэнд хэлэхэд би одоо зөвхөн өөрийнхөө нэг шавар би сая бахархаж авцарлаа тийм ээ. Хоёр цагтай ихтэй Эрдэнэ хатын Бендрия гэж охин. Маш их номын санд суудаг, өөрийгөө маш их таачилдаг. Тэгээд энэ тэргэн цэр дээр явдаг охин байсан. Тэгээд тэр охины маань байнга номын санд ирээд ахаар өвлийн хүйтэн боллоо. Би нэг өдөр бодлоо за одоо энэ маань охиныг одоо ингээ өвлийн хүйтэнд нас цааш нас явуулаад баймар байх. Ер нь одоо гертэн нэг гэрийн номын сан байгуулад гэж. Гээд ингээ 11-ийн гээ баяр мөхөштэй 11-ийн ангийнхаа хамт ал нэг цуглуулад уриалаад бид нар ном цуглуулад гертэн номын сан байгуулж гисэн. Аа тэгээд энэ хүүхдийн номыг ингээ сольж өгөөд өгдөг гэсэн. Аа тэгээд өнөөдөр тэр охин Монгол улсын их сургуулийн төгссөн сэтгэл зүйчээр төгссөн явчих тий. Тэгээд өнөөдөр миний үйл ажиллагаан дээр ирлээ. Тэр хүний одоо цааш та сурч өргөтгөхөд номын сангийн өөргөөр л ямар байваа гэдгийг бахархаж ярьж байгаад өнөөдөр би бол үнэхээр мэрэгчлэрээ бахархаж. Тэгэхээр одоо сүүлийн жилүүдэд нөгөө ханагуу номын сан гэдэг бас
Оншлолт бол маш их яригддаг болсон шүү дээ. Тэрийг таавар мэдчихэж байгаа. Тэгэхээр номын сангийн үйл ажиллагаа бол зөвхөн нэг уншлагын дагмаар хязгаарлагддаггүйгээр нэг жишээ бол одоо энэ байхаа гэж миний хувьд бодож байна. Би үнэхээр бас танаар бахархаж байна. Тэгээд өнөөдрийн үйл ажиллагаа бол их соёлын бүтээлц сарын хүрээнд их сайхан өргөн дэлгэр яв болж өнгөрлөө. Өнөөдрийн үйл ажиллагаа бол Баянгорын аймгийн зохиолчдын номын баярыг. Энэ үүнийг бол Монгол улсын үндэсний номын сан дээр зохион байгууллаа. Сайхан өргөн дэлгэр боллоо. За энэ хүү одоо бас номын баярыг тохиолдуулад манай Бүнчингуа намууд, Сонгонгуа намууд бүгд бол гадаас үзэглэнээр гарсан байж байна. За мөн одоо номын санч байгальмаа ихчээ маань одоо тэр гэрийн номын сан унших нартайгаа ажилласан ажлын үзэглэн бас гарсан байж байгаа. Тэгэхээр энэ хүү үзэглэнгээ одоо хоёулаа гараад уншигч олондоо сайхан тайлбарлаж үзүүлье гэсэн бодолтой байна. За. За бид хоёрын үед одоо ингээд яг номын сангийн номын үзэглэн гаргадаг хэсэгт бол одоо ирээд байна. За энэ одоо 50-уудад Сонгонгуа, Бүнчингуа одоо диссертац ном бүтээлүүд бол харагдаж байна. За энэ тухай одоо манай оролцогч маань сайхан тайлбар хийж өгөөч. За манай гэрийн номын сан бол 300 гаруй номтай. А өнөөдөр би энд одоо аав ээж хоёрынхаа бүтээлүүдийг авцраад ингээд тавьсан байгаа. За энэ тэгэхэд одоо аав ээж хоёрын маань одоо доктор хамгаалсан диссертацуудын их хувь нь одоо бид нарт хадгалагдаад байж идэгий. Тий. За одоо энэ бол анхны нөгөө. Тий, анхны нөгөө унлаг. Аа. Унлаг эдлэгэний тоног хэрэгсэний ашиглалт гэдэг энэ. Одоо сүүлд нь бол нэг сэдвүүд бүтээл болоод ном болоо хэвлэгдэж гарсан байгаа юм тий. За яг энэ иргэд нь бол диссертац нь бол байж байгаа юм тий. За энэ бол одоо яг нөгөө диссертац ном болоо гарсан байж байгаа юм байна. За тэгээд хоёрын маань бичсэн ном. Энэ Монгол эмэгтэй хоёр бол уран үйл болоод ер нь одоо манай технологийн багш нар, технологийн одоо нэгтгэл сургуулиудын багш нар гэсэн маш их үзэл сонирхдаг. Тэгээ энэ бол одоо яг ер нь одоо бараг ховордсон байхгүй болсон байгаа. Тэгээ би бас соёлын хүрээнд соёлын яамд хандж бас дахиж хэвлүүлэх гэсэн юм бодолтой байгаа. Тэгээ энийг одоо ерөнхий уурсрын сургуулийн технологийн багш нар бол бас маш их ажилтдаг. Ингээд энэ өөр анга, үгүй өөр Монголд энэ хүн аваачид хэвлүүлсэн билээ бас. Энэ бол зөвшөөрөл энэ төр зөвшөөрөл мөвшөөрөл гэрэлтэн байхгүй тийм ингээ орос төр энэ яг хаа диссертацийн. Тэгээд ингээд өвөр Монгол одоо миний багт үеийн Бүнчингийн нацаг дөрж гээд ард ирэх сонины сэтгэл сурвалжлагч байсан. Бас ном он бичдэг энэ зал байгаа. Тэгээд юу мань өвөр Монголд ажиллаар явжсэн чинь номын худалдаа анзарч ирсэн гэсэн. За за. Тэгээд энийг олж ирсэн байхгүй. Тэгэхээр энэ Бүнчингийн одоо гол судалгааны ажил нь бол өөрөө хөдөө аж ахуй. А гэхдээ энэний зэрэгцээгээр ингээд бас бичсэн номуудыг харж хахад түүхэн чиглэлийн номууд бас нэлээн харагдаад байдаг. Тэгэхээр Говь Алтай аймгийн Чандмал сумын түүх, Говь Алтай аймгийн түүхэн номууд байна. Тийм, Говь Алтай аймгийн түүх, Монгол бас сууцны хөгжлийн талаар бас номууд бичсэн байгаа юм байна шүү дээ. Тийм. А энэ номын хэлбэрээр үзэхдээ. За энэ хэдэн хоног хэвлэгдсэн ямар юм бэ? Говь Алтай аймгийн түүх байгаа юм 1986 онд хэвлэгдсэн. Би одоо хувийнхаа номын сан дээр зантай байгальмаа гэсэн юм Монгол хэлчтэй таамаг. Номын нөгөө экслиберс гэдэг байгаа шүү дээ. Тэгэхээр нөгөө сүүлийн жилүүдэд бас хэрэг нөгөө номын одоо соёл төвж байгаа юм бол тийм төвж байгаа. Сонирхогч гэртээ номтой хүн болгон номын ингээд бас өөр юм гэсэн тийм. Экслиберс номын тэмдэгтэй байх хэрэгтэй. Тийм тэмдэгтэй байх хэрэгтэй гэдэг. Тэгээ энэ тамгыг бол манай гэр бүлийн хүн өөрөө хийчихсэн. Надад бас. Гараараа сийлж өгсөн. Сийлж өгсөн. Тийм биэр сийсэн тамга авцраг багш мэт. Тийм. Манай нөхөр бас Монгол хэл уран зохиолын багш мөртлөө байгалаас өөрийнх нь одоо авьяас олоод зурдаг, сийдэг, бүтээдэг хүн байсан. Энэ одоо энэ аав бичсэн шаргалжуут гэдэг ном нь байна. Энэ шаргалжуут аршааны тухай байна. Одоо хүмүүст энэ эрдэнэ тэврийн уламжлалт хэрэгслийг одоо хийц сурцаа гээ өөрснөө хийх одоо нөгөө тоног хэрэгслийг ингээд жижигрүүлэл ангилаад бас аль болохоор хүнд одоо ойр тотолохын тулд ингээд хийцэн байж байна. А энэ бас нэг жижигрүүлсэн хэрэгсэнд болохоор малчны хөдөлмөрийг хөнгөвчлсөн туршлагууд нь энэ нөгөө мал тийм угжих төхөөрөмж нь байна шүү дээ. Тийм. Гэх мэтчлээ одоо. Одоо яг эдний энэ одоо хэрэгжих ийм сайхан боломж олоод гарч байгаа. За тийм үнэхээр сайхан Бүнчингуа, Сонгонгуа бүтээлүүд үнэхээр сайхан юм байна. Эдгээр зүйлүүдийг манай уншигч нар Монгол улсын үндэсний номын сан болон мөн орон нутгийн нийтийн номын сангууд байгаа шүү. Тэгээд тэр болгоноос бас авч үзээрэй гэж хэлмээр байна. Манай ээж чинь бас
өөрөө энэ Монголын зохиолчдын эвлэлийн гишүүн. Гишүүн. Тий, одоо нөгөө говьтчуудын одоо анхны энэ анху төдөөгөө эднэртэй хамт одоо мөр зэрэгцэж явж гисэн. Аа, дугуулгийн нөхдөө тий. За Монголын нүүдэлчдийн үндэсний уламжлалт технологи гэдээ бас юм ном гарсан байгаа. А тэгээд яруу найргийн чиглэлээр бол бас нэлийн олон номтой. За энэ 2011 онд бичсэн Дали яган цэцэг гэдэг тууч шүлгийн эмгтгэлүүд нь байх чинь ингээ олон талар манай аваач ярьж бас ном зохиол бичдэг байсан. Одоо аав ээжийнхээ энэ биерний үзүүрийг хатаахгүй юмсан гэж би бас яруу найраг ном зохиолоо ингээд байна. Энэ хоёр хүний одоо яг хамгаалцсан сэдвэл хөдөө аж ахуй соёл судлал болохоос биш. Маш өргөн хүрээнд болвол уран бүтээл төрөвж исэн хүмүүс байна шүү дээ, тийм. Тэгээ өнөөдрийн бас нэг онцлог бол яаж юм хэрэг Баянгор аймгийн зохиолчдын үзэсгэлэн гэж байгаа юм. А энд бол зөндөө олон зохиолч нар хурам цуглалаа. А гэтэл энд бас ахаа дэлгэдсэн байгаа номууд бол яг таны гэрийн номын сангаас ирсэн номууд гэж ойлголоо шүү дээ, тийм. Тэгэхээр та энэ гэрийнхээ номын сангийн талаар бас нэг сайхан тайлбарлаж өгөөч. Бас гэрийн номын санга та хэрхэн яаж бүрдүүлдэг юм бэ? Энэ бас манай үзэгчдэд сонирн байж магадгүй гэж бодож байна. Гэрийн номын сан гэдэг маань болол ер нь айл болгонол бүгдэрэг гэрийн номтой түүхтэй өөхтэй байгаа тийм ээ. А тэгэхээр манай гэрийн номын сангийн хувьд бол хамгийн түрүүнд одоо манай Алтан уургийн эхлэлгээгээд ээж минь өгсөн уургийн ном маань нэгдүгээрт үе чинь. А хоёрдугаарт аав нь бас залуу цанд насанда одоо түүх болгож өөрсдийнхөө намтрыг биччихсэн. Тэр нь одоо гар бичмлүүд гих мэдчлээ. Ингээд одоо яг эхний хэсэг а тэгэд эхний хэсэгтээ бол манай гэр бүл дотор аав ээж хоёрын бичсэн номнууд байна. Миний номнууд байна. Миний одоо дүүгийн бичсэн номнууд байна. Гэт ингээд ерөөсөө яг хөө гэр бүл дотор байгаа тэр уран зохиолтой холбогдсон бүтээлүүдээр бид нар ингээд нэг бүлэг хийцсэн байж байгаа. А хоёр дахь бүлэг нь бол би Баянгор аймгийнхаа зохиолчдын хоёр дахь хэсэгт нь оролцсон байгаа. А тэрний ягт гэвэл одоо Баянгор судлал гэдэг бол бас сүүлийн үед хэрэгдэж байгаа шүү дээ. Сүүлүүд бол хошуу нутгийн судлал гэдэг юм уу их хүчин авж шүү дээ. Тий. Тэгэхээр Баянгорынхаа тэр зохиолчдыг Баянгор судлал дээр чиглүүлээд би бүр одоо энэ Баянгор судлал гэж ярихаас өмнө 290 хэдэн онд байна уу? Баянгорын зохиолчдын тэр материалыг цуглуулж эхэлсэн. А дандаа нөгөө энэ аймгийн Ленин зам санд төвлсөн номнуудыг цуглуулад одоо нэг 30-ад номтой болж ирсэн. А тэрийгээ би юунта өөрийнхөө яг ажил дээр номын сандаа одоо Баянгор судал гэдэг юм фонд байгуулад ингэж явж ирсэн. Тэгээд тэр номнуудаасаа би энд бас авцараа тавьсан байж байгаа. Яагад гэвэл би чинь нөгөө 42 жил номын санд хийсэн болохоор улсууд нөгөө надад ном хадгалуулах аягүй дуртай. Одоо миний номнуудыг ингэж сөхөд үсгэд дандаа гар үсгэдэг. Би дандаа зохиолчдоор нь гар үсгэхийн зурулаад ингээд автдаг. Тэгэхээр бид нар худалдаж авна, бэлгэлээрч авна. Яг л нөгөө номын сангийн фонд байжилт яаж идэггүй яг л тэр л шиг. Одоо ингээд өнөөдрийн байдлаар ингээд үзэхэд таны Баянгороос төрөн гарсан зохиолчдын бүтээсэн номуудыг 100% гэж үзэх юм бол энэ хэд орчим хувь нь одоо бүрдээд байгаа бол нэг тийм ерөөхэй багцаа тоо бий. Над дээр үү? За яг одоо тэр төрөн үеийн зохиолчдынхаас бол зүгээр ингээд би нөгөө номын сандал фонд байжилт хийжсэн болохоос хувьдээ яг нэг хийж байгаагүй. Энэ гэрийн номын санг болохоор сүүлдний энэ ном эрдэм аян 99 онд явснаас хойш би гэрийн номын санг гэж байгуулсан. А тэгэхээр одоо энэ сүүлийн үеийн манай залуу зохиолчдын номнууд л бүгд надтай байна. Бүгд нэг хувь байдаг. Тэгэхээр одоо энэ сая таны ярьдаг одоо тэр орон нутгийн судлалын санг өмөрөг бүрдүүлсэн гэж ярьж байна тий. Энэ бол одоо аймаг болгон сум болгонд бол зайлшгүй байх ёстой. Одоо дээхний үед бол одоо намын сангууд бол лавлагааны аппарат гэж нэг зүйл ийсэн. Лавлагааны аппаратыг бол та бүрдүүлжсэн байх нь шүү дээ. За сүүлийн одоо жилүүдэд энэ аймаг орон нутгаас төрөн гарсан байгаа зохиолч нарын номуудыг цуглуулж байгаа ажил маань магадгүй нэг орон нутгийн ном зүүн бас ажиллаа. Давхар хийгээ явьж байгаа нэг юм зүйл байна гэж харж байна. Тэгээд за энэ эрхэм хүний ижийн аавынх нь эрдэм судлалын ажил за мөн өөрийнх нь гэрийн номын сангийн цуглуулгатай бас танилцлаа. Тэгэхээр одоо яг байгальмаа ихчийнхаа ажлын одоо ажлаа хэрхэн явуулж ирсэн бэ гэдэг нь уншлахыг одоо удирдах явуулж ирсэн ажлын баримтуудтай нь одоо танилцгаар бэлэн болоод байна. Тэгээд та энийг сайхан тайлбарлаад өгөөч. За тэгэхээр номын санч гэдэг хүн бол ер нь зөвхөн нэг ном уншуулаад суулгаж идэг зарим хүмүүс ойлгодог байхгүй. Тэгэхээр номын санч гэдэг хүн бол бараг л 90 минут тутамдаа өөрийгөө хөвчүүлж байгаа.
Ястай тэр уншигчдийн хайрлт хэрэгцээг хангах чадхгүй тийм боловсролыг бол эзэмшиж явах хэрэгтэй гэдэг. Тэгээд манай сургуулийн хувьд бол би одоо зөвхөн сүүлийн ажиллаж байгаа зарсан сургуулийнхаа тухай ярих гэж байна л да. Тэгэхээр ном Баянгорын аймгийн номын талаа цогцолбор сургуулийг 1-р 10 жил гэж байхын би одоо номын санчсан ажиллаад яг энэ сургууль 22 жил ажилласан сүүлийн 22 жил. А тэгэхдээ зөвхөн би нэг хүүхдүүдэд ном уншууллаа зогссонгүй тэнд ажиллаж байгаа багш ажилчдын хөгжүүлдэг гадагшаа нэ бүр ингээд тэлээд үйлчлэгээгээ тэлээд альбан газруудад үйлчлдэг хувь хүмүүст айлуудад үйлчлдэг бүр ийм өргөн үйлчлэгээтэй болсон манай үйлчлэгээ дан сургууль биш сургуулийн сөгчтэй үйлчлэгээ аа тэгээд одоо номыг тагаж багш яаж хөгжихүү а гэхдээ багш ажлынхаа байран дээр яаж хөгжихүү гэд ингээд бүр өшөө жижигрээд ингээд секцүүд дунд ажиллаж байгаа тийм үйл ажиллагааг онд болоод явсан. За тэгээд бид номоо үйлчлэгээс гадуур бас ингээд номоо авчирч өгч урлагийн амир хөрхөө үзүүлчих төр өдөрдөг байхгүй. За тэр үе. За тэгээд тухайн үед одоо бид нэр ямар газар явуулж исэн бидний хүртээмж гэд ингээд аймгийн засаг даргаын хамгийн газар татурын газар нийтийн үйлчлэгээ ингээд нөгөө өгсөн ном авчирч үйлчлж байгаа газрууд юм аа. Юу баха. За одоо манай яг энэ сайн нөгөө номын цуч цүнхнүүд би сая шинээр арай боловсронгуй болгож исэн. Тухайн үед бид нэр яг ингээд нэг улаан таваагаар хийгээл наан мэрэл хадаад ингэж явсан. Энэ зөвлөмж гэсэн үг. А энэ зөвлөмж энэ хоёр бол яг одоо манай богцонд явдаг. Нөгөө номын цуч богцонд явдаг. А тэгээд багангийн хүүхдүүд гэхэд одоо үлгэрийн баатруудын дүрийг өмсгөлнө. Ингээ ганц хоёр гол юуны дүрийг өмсгөлийг нийцсэн байдгийг. Аа тэгээд шин үгч хээжлэх богц ашиглалтын дэвтэргээ бас явдаг байсан. За үлгэрийн зураглал, сэтгэхийн тоглоом, дагаад хийгэрээ эвлүүлдэг тоглоом гээд ингээд ийм юмнууд бол дунд нь орж явдаг гэсэн. Энэ номын сон хөдөөд өргөтгөх нь гэдэг одоо энэ их сонирхолтой. Би одоо маш олон илтгэлд битсэн. За. Илтгэлийн уралдаан. Аа. Одоо байж байгаа л нөгөө хөдөө манай аймагч одоо янз янзын төрлөөр юм илтгэлээ зардаг. Энд байгаа бүх илтгэлүүд миний илтгэл. Сургуулийн номын сангийн чанар хөтөлбөрийг сайжруулах нь энэ бас сүүлийн үед бас соёлын байгууллагад тулгамдж байгаа бас тавьж байгаа гол зорилтын нэг байж байна. Хөдөөд өргөтгөх нь гэдэг нь бас сонирхолтой. Тий, одоо тэгээд уншиж сурахад урам хэрэгтэй гэж байж байна. Энэ номын ач тус гэдэг энэ болохоор хүүхэд уншигч олсон уралдаанд миний бэлтгэж оруулж исэн нэгдүгээр өрөнд орч исэн хөвгт мэн. Одоо эдгээр бас миний тэр илтгэлүүд. Ингээл яваад байгаа илтгэлүүд. Тэргүүн төрөл төрлөөр л хийж байгаа нэлтгэл зөвхөн номын сан биш одоо хүүхдгийг яаж хөгжүүлэхүү одоо номын сан гэж 60 жил зориулаад аймгийн номын сан гэж 60 жил байгуулахад зоригтой уялдуулаа тий. Тэгээд багш ажлын байранд иргэ төрөө ярьсан. Аа би мастер төлөвлөгөөтэй ажилладаг гэсэн. За. Одоо номын сангийг нь яаж хөгжүүлэхүү? Анх энэ номын сангийг худалдаж авахд би нэг 2000 гацхан номтой. Дандаа одоо нөгөө 40 хийл, 50 хийл, 60 хийл оны сурахчтай. Зүгээр номын сангийн орон тоон дээр мужийн залуу ажиллаж ирсэн. Тим ажлыг би хүлээж аваад. Одоо яг орчин үеийн стандартын номын сан болгоод тэтгэвртэй гарсан. За энэ ингээд номын 100 ч гэдэг. Тийм. Харагдаж байна. За энэ дотор маань юу яа хичнээн ном ордог уу? Тий, одоо энд маань ер нь нэг ном болвол орно. 10-д ном болвол 10 гарамч ном орчих. А яг зузаа ном болвол нэг 5-6-аас илүү ордоггүй. Тэгэл тэр зөвлөмжийн хадааг уу? Зөвлөмжөө хийчих нь байна. Бүгдүүд зөвлөмтэй хийч нэг дөрвийн тоглолт. Тэр нь бас нэг юм хайрцагт хийдэг гэсэн дотор нь тэр өмсгөл юм нь үйдэжтэй. Тэгээд хүүхдүүд номоо уншлаа, анги дотроо ярилцлаа. Тэгээд нөгөө ярилцахта дүрээ гаргаад ингээд яваддаг. Тийм хөрхөн яваадсэн. За маш сонирхолтой. Энд одоо за энэ болохоор бас нөгөө энэ 9 номинацийн 7 дахь номинац нь бол бүтээл гэж байгаа юм. А тэгэхээр тэр хүүхэд зурж болно, гатгаж болно, ойж болно. Ерөөсөө тэр хүүхдийн чадвар өөрөө юу? Өөрийнхөө чадварыг хөгжүүлэхэд чиглэгдсэн. Одоо ингээд ном хийлгээл тэгэхэд ингээд хийчихээр энийг нөгөө манай бага ингээд хүүхдүүд аягүй унших дортой байдаг байхгүй юу? Ингээд хэлсэн юм. Манай Баянгорын сургуулиудын номын сангуудаар ороход эдгээр одоо баг байгаа ах гэж би бодож. Ингээд тийчэр хүүхдүүд нэг унших сонирхлыг бас хөгжүүлдэг байхгүй. За энд одоо очроор огтлогчөөс удрыг чи гараар голж утсан байна. А энэ болохоор нөгөө манай 6 дахь номинац Монгол бичиг өв соёлыг хөгжүүлэх гэсэн тийм номинац орж ирдээ. А тэр номинацийн хүрээнд ингээд очроор огтлогч гэдэг ингээд хүүхэд энэ 10 дугаар ингээд хөгжчихсэн.
За одоо энэ багангийн хөвгдөл бичсэн. Ти. Тийм сонирхолтой. Ти. Багш нар одоо миний шав гээл маш олон шавт байна. Би бол багш нартай бас дүүцхүүц шавтай маш олон шавтай. Өнөөдөр гээл тэгэхэд одоо миний шавнаас чинь сургуулийн төлөөд манай гадаад хэлний багш чинь орлоо багш маань ирээд ингээд оролцоод үзье. Хөөхстой нэг бөөнд түүх бидний хийжсэн юмнууд гэж байгаа. Тэгтэл одоо танад байгаа инженери инх хамглан маань миний шав бас л өөрхөн бага ингээд хөөхд ирээд миний гар дээр ном уншижсэн. Маш их олон ном уншдаг. Нилээ сайн миний итгэвчтэй уншигч нэг байсан. Аа биндэр яг охин маань ирлээ. Манай шавнар чи юунаас үзчихэл. Утсан дээрээсээ харчаал тэгэл бүгдэрэг өнөдр гүүгэл ирэл ингээл надад хүндэтгэл үзүүлээд явж байгаа юм. Би за уншигч та бүхэндээ хандхад одоо айл бүр өрх бүр бүгдэрэг гэрийн номын санта байжж түүндээ одоо удам судрынхаа түүхэс ихсүүлэл бүгдэрэг юм дотрын сайхан англи ялгаад хинч гисэн харахад а ингээд номын санга одоо өөрсдийнхөө дураар штэ. Тий. Одоо яаж хийж болно? Тэгээ бүгдэр одоо өрх бүр номын сантаа байгаасай гэж хүсэж байна. За өрөөж байна. За баярлалаа. Тэгээ манай өнөөдрийн дугаарыг сонгоод үзсэн та нартай сайн сайхны хүсээрээ баярлалаа. Би эсвэл үнэхээр нэрээ би нэг мэрэгчлэр нэг бахархаж чаншгүй миний ганц мэрэгчлж одоо номын санч биш үү те.